Айн Рэнд жинхэнэ нэр нь Алиса Зиновьевна Розенбаум. 1905 оны 2 сарын 2-нд Оросын Санкт-Петербург хотод төрсөн. Тэрээр дундаж давхаргын еврей гэр бүлд өссөн бөгөөд багаасаа уран зохиол, философид ихээхэн сонирхолтой байсан байна. 1917 оны Октябрийн хувьсгалын дараа түүний эцгийн бизнесийг улсын мэдэлд хураан авч гэр бүлд нь хүнд нөхцөл байдалд оржээ. Энэ үйл явдал түүний насан туршийн коммунизм, коллективизмыг эсэргүүцэх үзэл баримтлалд гүн гүнзгий нөлөөлсөн байдаг. Айн Рэнд Оросын Петроградын их сургуульд философи, түүх судалж, Аристотель, Ницше зэрэг сэтгэгчдийн бүтээлтэй танилцсан ч тухайн үеийн Орос оронд марксизмын үзэл сурталт авамгаалах болсон нь түүнийг ихээхэн бухимдуулж байв. Тэрээр 1926 онд Америк руу цагаачлан гарч Холливуудад кино зохиолчоор ажиллаж эхэлсэн бөгөөд улмаар арман бичиж өөрийн философиг хөгжүүлэх болжээ. Айн Рэнд өөрийн объективизм хэмээх философиг боловсруулсан бөгөөд энэ нь дараах хэдэн зарчмуудаас бүрэлддэг. Үүнд оюун ухаан бол мэдлэгийн цорын ганц их сурвалж юм аа гэдэг үзэл номлол, хүний эрх ашгийг рационалаар дээдлэх нь хамгийн дээд ёс суртахууны үнэт зүйл юм а гэдэг үзэл баримтлал. Өөрөөр хэлбэл альтруизм буюу бусдын төлөө өөрийгөө золиослох үзэл номлолыг буруу шаадаг үзэл. Мөн капитализм бол ёс суртахууны хувьд хамгийн зөв нийгэм эдийн засгийн систем юм а гэсэн төрийн оролцоог хязгаарлах ёстой, зүнд нь орхих гэдэг зарчмыг дээдлэх үзэл номлол багтсан байдаг. Түүнээс гадна хувь хүний эрх эрхчлөө нийтийнхээс дээгүүр байх ёстой, төр зөвхөн үүнийг л хамгаалах ёстой, үүнд л үйлчлэх ёстой гэсэн үзэл баримтлал багтдаг. Түүний эдгээр капитализмын үзэл санаа нь либертар үзэл, консерватив хөдөлгөөнд нөлөөлсөн боловч Айн Рэнд өөрөө эдгээр нэршлийг хүлээн зөвшөөрдөггүй байв. Түүний хамгийн алдартай армаанууд гэвэл их сурвалж 1943 онд хэвлэгдсэн, Атлантын нуруу Тэнэв 1957 онд хэвлэгдсэн зэрэг зохиолууд багтдаг бөгөөд эдгээр нь хувь хүний бүтээлч байдал, рационал өөрийгөө хүндэтэх үзлийг онцлсан байдаг байна. Өдгөө монгол хэл дээр түүний бүтээлүүдээс дээр дурдсан хоёр бүтээлээс гадна бид амьд хүмүүс, өөрийгөө бодох нь ариун үйлс, сайтар эрх зүйл зэрэг бүтээлүүд нь орчуулагдсан байна. Амьдралынхаа сүүлийн жилүүдэд Айн Рэнд лекц уншиж өөрийн объективизмын философиг сурталчлахад анхаарч байв. Тэрээр 1982 онд Нью-Йоркод таалал төгссөн ч түүний оюун санааны өв өнөө хүртэл хадгалагдсаар байна. Түүний үзэл санааг зарим нь хувь хүний эрх чөлөөний төлөө тэмцэх чимээ магтдаг бол зарим нь түүний хэд хатуу байр суурийг шүүмжилдэг байлаа. Гэхдээ эргэлзээгүйгээр Айн Рэнд бол 20 дугаар зууны хамгийн маргаантай бөгөөд нөлөө бүхий сэтгэгчдийн нэг болж үлдсэн юм а.